Хөөш. Солонгосоос ингээ монголчуудыг буцаагаад байна. Би бас энэ талаар уулзлаа. Яга буцаагаад байгаа юм байна гэсэн чинь манай иргэд очихдоо нөгөө декларацаа бөглөхдөө очих хаягаа бичдэг юм байна. Буудлаа захиалаагүй юм байна. Тэгээд нөгөө солонгосын хил гайлын ажилчид үзэхээр яах вэ? Таны юу байна? Буцах өдөр чинь тодорхойгүй байна. Та буудлаа захиалахаар захиалж чаддгүй юм байна. Тэгээд нөгөө декларацсан дээр одоо тэр буудалд буунаа, тэд хонноо гэд юмаа бичдэг юм байна. Тэгээд буцах нь нотлоогүй учраас буцаачаад байгаа юм байна. Тэгэхээр декларацсан дээр буудлаа захиалаад буудлынхаа хаягийг бичээд тэгээд шижигтэй анх удаа орж ирж байгаа хүн байвал буудал руу нуцдаг юм байна. За иргэн дорж танаа буудал захиалсан нь үнэн байна уу? Төлбөрөө төлсөн үү гэд. Төлсөн 7 хоноод буцнаа. Эмнэлэгт үзүүлэхийн гинлээ мөн үү? Нэг үл эмнэлэгт ирсэн бол эмнэлэг рүү ч уцтаж асуудаг юм байна. Тэгээд оруулд юм байна. Ямар ч асуудал байхгүй. Мөн үү? Тэрнээс нэг учиргүй нэг буцаагаад байдгүй юм байна. Би хүртэл одоо 18 онд нэг очсон. 18 оноос хойш очиж чадаагүйсэн Солонгост. Нөгөө очсон чинь намайг би эхлээд нөгөө хинэггүй декларацаа очих хаягаа бичээгүй байсан байхгүй. Тэгсэн чинь намайг та тэнд дахиад бичээд ир гэсэн. Тэгээ би бусааны консул Жаданбаа руу яриад Жаданбаагийн хаягийг бичсэн байхгүй. Тэгээ бичсэн чинь та тийшээ ороод түр хүлээж таныг асууна гэсэн. За гэд орсон хүлээсэн. Жаданбаа руу залгасан байлаа. Бусааны консул цагаад үгний Жаданбаа руу залгаад наад хүн чинь ирж байгаамаа би тосч авах юм те. Идэхгүй эргээд нөгөө 2-3 хоноод буцах юмаа гэд яриад тэгээд хүлээж аваад орсон. Тэрээс нэг сүртэй тэр хэм миний хилээд байгаа шиг тийм юм байхгүй заа юу. Одоо чинь Монголын хил гайлынханд орж ирэл нэг захын нэг авгаа душаагаад дэвэл манайхан майгаа салавч өгнө үстэй. Тэрнтэй адилхан тэр улсын асуудал. Харин бид нар тэгтээ аятайхан харьцах хэрэгтэй. Сая хүртэл энэ найсын даваа хатар битээр цуг явж ирсэн чинь Монголоос нэг хүүхэн очсон байсан. Нөгөө өрөө рүү аваад орчлоо яах вэ гэд. Нөгөө тэр чинь шүлжээтэй утас муцтай байгаа шүү дээ хураахгүй. Тэгээд буудал захиал гинэгээд даваа хатар газ 7 хоногоор буудлын захиалаад баримтыг явуулж байгаа. Буудлын руу нуцтаад асуусан байна. Захиалсан байна. Цэцгээ чи буудлаа захиалсан байна. За гэд. За тэгвэл одоо 7 хоногийн дараа буцах онгоцныхоо тийзийг харуул гэсэн. Тэгээ би Тапа трip руу шууд мөнгөний төлөөд билетийн захиалаад онлайнаар явуулчихж байгаа байхгүй. Одоо та нарт харуулъя л та нэг юу нуух уу? Одоо билетийн касмаас хэрэггүй болчихсон шүү дээ. Одоо тэр Сеул билетийн кас хэрэггүй шүү дээ. Би Тапа трip руу охин руу залгаад буудлын захиалчихж байгаа байхгүй. Хараа энэ хараа. Тэгээ нэг хүүхэнд буян болоод оруулчлаа ш даваа өдөр төр. Тэ? Одоо ингээд билетийн захиалцсан байхгүй шууд. Ингээд захиалсан өөрхий. Ингээд метр буудлын захиалсан. Паспортыг явуулаад энэ үгнийг орууллаа. Ингээд оруулж штэ асуудал. Харин яаж юм гэвэл нэг юм яригдж байна. Манай солонгосчуудыг очиход та нар гутлын тайлуулж доромжилж байна. Танаа Монгол иргэдийг ирэхэд бид нар гутлын тайлуулахгүй байгаа зү гэж байна. Үнэн. Намайг Монголоос гарахад гутал тайлбарыг шааж байна. Би чадахгүй гэсэн. Тэ. Тэгээ би гутлаа тайлсан байхгүй. Тэгсэн чинь оймсоо тайлхаар би салавч гэсэн юм аа. Чадахгүй. Бити хууц та нар бидний гутлыг тайлдаг юм бэ мó дуракуудаа гэд. Тэгсэн чинь иргэний нисгийн даргын тушаал гинэ. Шаагаад дагаараа тэр иргэний нисгийн дарга новшоо. Иргэдийнхээ гутлыг тайлдгаа бойл гэж би хэлье заяа. Тэ. Өнөөдөр би хятад орж гарахад гутлын тайлдаггүй. Өндөр хөгжилтэй Япон руу орж гарахад гутал тайлахгүй байна. Өндөр хөгжилтэй Солонгос руу орж гарахад гутал тайлахгүй байна. За яг хөө терроризмтай ганц нэг орон Америк руу ороход гутлын тайлуудын ганц нэг газар нь зарим нь ихэнх тайлуулахгүй. Гарахад бол юу ч тоохгүй зүгээр гар зайлж ивэл болоо гэдгийг. Тэгсэн чинь Монгол руу ороход гутал тайлахгүй мөртлөө гарахад гутал тайлсан шааж байна. Би та нарт энэ бичлэгийг харуулъя заа юу. Дураараа мөн овшнууд. Тэгэхээр яах юм? Манай солонгосчууд Монгол дээрээ буцахад солонгос иргэдийг гутлын тайлуулж ядж яхад боддоо тэр нэг ийм хувцс хийдэг гадуур дотор хувцсаа хийдэг хувцс дээр дахиад гутлаа тавин заа юу. Дахиад тэн дээр хүн гутлаа хувцсаа тавин заваарсан эрүүл ахуй шаардлага хангахгүй ийм байгаа байхгүй. Тэр иргэний нисгийн дарга дээр очиж би лайв ин новшмын тэр заграмжаа зуцал заа юу. Одоо энэ араа би харуулъя. Солонгосын гаалаар орж гарахад гутлаа тавихгүй наараа. Тэний анх сураагаад. Солонгосын гутлаа тавихгүй шууд орж байна. Тэгэхэд Монгол гутлаа тавиул заваарч байгаа. Тэгэхээр Монгол руу одоо жуулчд очих уу яах вэ? Сайн бодох хэрэгтэй. Ингээ гутлаа байна. За энэ солонгосын энаараа гайл гутал тайлахгүй байна заа ёо. Тэгсэн чинь Монгол тараа. Нэрэгдээ болохоор ингээд гутлын тайлуулна.
А випер дарга сайд руу болохоор зэрэг гуталтайлахгүй явна. Шивэртүүл яах юм аа? Энэ арай шивэртэ таавч. Дарга төсөл гэсэн юм даа. Тийм ээ. А дарга нарт болохоор зүгээр иргэдүүд гуталтайлуулна те. Тэр чинь бойлуулна за. Тэ. Иргэний засгийн дарга төсөл. Одоо энэ арай энэ саарл дотор гутлын энэ дээрээс нь хувцсыг хийн. Хүний гутлыг гуцтай нь олж байгаа байхгүй мөн овшнууд. Энийг болиулнаа, дэлгэр сайхаа энийг болиул ойлгосноо. Тийм ээ. А дарга нарт болохоор зүгээр иргэдүүд гутлайлуулна те. Тэр чинь бойлуулна за. Яа тийм би л гутлаа тавьж чадахгүй шүү. За тэгэнгүүт яг гэхээр манайхан зарим нь өөр оронд тайлбарладаг барьдаг хуцаад байлаа. Би Америк руу хэд хэд явж ирсэн. Америкаас гарахад бол гутлыг тоош тайлбарлахгүй. За зарим нэг оронд яг нөгөө юутай учраас ороход бол гутал тайлбарлана. Тэгвэл хевс мэвс нь мангар цэвэрхэн нэг удаагийн таавч өгөө тайлбарладаг. За юу ойлгосноо. Мөнгөгүйгээр тий. А тэгвэл юу штэ гарахад бол гутал тайлбарлахгүй. А ихэнх газар гутал тайлбардаггүй. Тэгэхээр бид нэр солонгосчуудыг гутлын тайлбарлалд оромжлуулаад байхаар өнөөдөр миний эмчилүүлсэн Hyundai группийн том эмнэлгийн эмчнэр ирэхэд гарахад гутлаа тайлбаргүй тэд нар жоохон ёоцгүй утсан гэсэн. Бид нэр үнэгүй эмнэлгийн тоног төхөөрөмж авцраад үнэгүй Монгол хүнийг тусламжаар ирээд эмчлээд буцаж яхад бид нарыг нохооноос дор үзэж ийн гэхэд сэтгэл тийм муу уцчих штэ боддоо. Тэгээд солонгосын хэлгээд ажилч дээрээ бас адилхан гутлын тайлбарлаж байгаа. Тэгэхээр манай иргэдийг буцаахгүй яах юм? Харьцаанаас харилцаа үүсдэхий. Новшнуудаа хөөе. Иргэний нисхийн даргаыг новшмын чи зайлаараа тэр новшмын тэр гутал тайлдаг захирамжаа урч хай би чам дээр лайвж очиж тэр захирамжийг чи урж тасдаж хаян заа юу ойлгосноо. Тэгээ бас нэг дүрдээ хэсэгч нэг амц. Өнөөдөр энэ орхоор чин тэрнийг так гэд дуурдаг энэ шалгадаг юм байгаа үстэй. Гэхдээ тэрүүгээр нь гутлынх нь улан доогуур гүйлгээл шалгана үстэй. Заавал ч хүний шивэртэй гутал тайлж яах гэдэг. Шалгадаг бүхэл бүтэн ийм нэг ийм борогоо шиг юм барьцсан байгаа шүү дээ. Тэрүүгээр ингээд би яг ингэдэг шиг ингээд болоо шүү дээ. А солонгост бол ийм имрэ аппарат байна. Тэгээд тэн дээр гიშгэхээр тэр гутлынхаа ямар нэгэн металл эзүүл залах гээд ингээд багчаар шалгаж шүү дээ. Эрентгэ аппарат гарцсан шүү дээ. Монгол шиг ингэж гутал тайлуулдаг ийм хөгжил буураар дэлхийд тэр цаан чи гил гайл нөгжөөг ороо алга. Өнөөдөр нүүрсний машин хил гайлаар гарахад дотор нь нүүрсэн дотор юу нуусан байна гэдгийг хараад байгаа шүү дээ. Эрентгэгээр хүний дотор эртнийг хардаг шиг. Тэг энэ гутал тайлуулдаг байдлыг болоо дэлгэр сайхангүй ойлгосноо. Иргэний нисхийн новшин төрмөө татвар төлөгчдийн мөнгөөр цалин авдаг золбин дарга. А тэгээд бас иргэний нисхийн тэр байчкаар бас томорцсон хууль сахиулагч том шааж байна. Би тэрийг хэлсэн. Гөлөг минь чи гөлөг шиг миний гутлыг тайлаад гөлөг шиг надад үйлчил чадахгүй ажиллаа гэж зайл гэсэн. Тэр намайг Монголоос нөгөө Солонгос явахад цуг тэр гарч ирсэн хүмүүс бол харсан баг. Би хэрүү тэгэл гарсан. Эмчилгээнд явж байгаа хажуугаар хэрүүл хийж байгаа юм чи. Би хэлсэн эрэгтэй. Тэгсэн мөртлөө манай дарга нар VIP-гаар гарахад гутлаа тайлахгүй. Дарга нарын цүнхийг бариад онгоцонд нь суулган. За юу. Хөөш. Дарга нар тусдаа гардаг VIP-тэй. Мөнгөтэй хүмүүс тусдаа VIP-д мөнгөө төлн тэд нар гутлаа тайлахгүй. Ганцхан хөөрхийн ардууд нь зайлуул нөгөө жирийн гарцаар гарч байгаа гутлыг тайлуулж байгаа. Тэгвэл адилхан та нар дарга нарын гуцыг тайлуулаач. Дараа би тэр нисхий VIP-г очиж лайвдж харуулсан заа юу. Дарга нарын тусгай гардаг гарц байна. Айгуу гой тонсог. Яг 300 сая төгрөг төлдөг. Дарга нараас мөнгө авахгүй. Би тэрүүгээр орж гарч ирсэн. Би 300 гагийн төлөөд орсон. Дотор нэг ус ундаа тухтаа байна л та. Тэгээд нөгөө хэлийн албаныхын нэг хүртэл тустай байдгийг. За юм байна. За энэ тороолоо за юу хуцаад байгаа. За ийм байна. Ингээд нэг солонгосын сонин гач юм байна. Маргаашнаас хийх лайв их байна.